Та сайн байна уу, өнөөдрийн мэндийг хүргэе. За, өнөөдөр манай байгууллагаар үйлчлүүлсэн инженер мэргэжилтэй нийгмийн даатгал өндөр төлөгч маань ингээд мэдээлэл зөвлөгөөгөө аваад өмнө нь Солонгос улс руу зорчиж байгаагүй ч гэсэн шууд 3 жилийн мөлт визээ бол авсан байгаамаа. За, энэхүү үйлчлүүлэгч маань тухайн байгууллагатаа бол нэг жилээс дээш ажилласан нийгмийн даатгал өндөр төлдөг. За, манай байгууллагаар одоо мөлт виз хүсэх боломжийг гэдэг одоо зөвлөгөө мэдээлэл аваад амжилттай аялын визээ 3 жилээр ингээд харуулад авсан байгаамаа. За, одоо бол мөн эхнэр хүүхдээ дагалдуулах буюу цаашдаа ингээд 3 жилийн мөлт визийнхээ хугацаанд хэдэн удаа зорчих боломжтой, эхнэр хүүхдээ хэрхэн яаж дагалдуулах вэ? За, хилээр гарах баталгаат хаяг, зөвлөгөө мэдээлэл гэх үйлчилгээг аваад зорчихдоо бол ингээд бэлэн болчихсон байгаамаа. За, ингээд та бүхэн бас мөлт визэн дээр бол бас хүсэхэд илүү хялбар болчихсон. Таны мэргэжил болон үл хөдлөх хадгаламжаас чинь хамаараад мөлт визэн дээр бол хүсэхэд одоо хялбар болчихсон учраас танд бас боломж байгаа шүү гэдгийг зөвлөмөр байна. За, мөн мөлт визэн дээр боломжгүй хүмүүс маань хэрхэн яаж одоо мөлт визтэй болох вэ гэдэг тал дээр чинь бас бид нар мэдээлэл зөвлөгөө өгөөд материал бүрдүүлэлтийг хийгээд аялын визэнд чинь оруулж байгаа. За, тэгээд ер нь бол визний гаралт харьцангуй сайжирсан бөгөөд за одоогийн байдлаар ачаал бол бас харьцангуй багассан. Материалаа та өдөр өдөртөө хүлээлгэн өгөх боломжтой байгаа шүү. За, тэгээд аялын виз хүсэж байгаа бол MK Bridge-ийн хамт олныг сонгон үйлчлүүлээрэй. Визний зөвлөгөө болон баталгаат хаяг анкет бөглөх хүлээлгэн өгөх чинь таны материалыг 100% бүрдүүлэн өгч хүлээлгэн өгч байна.